За дагшин ингээд самбарт та нар сэдвийн сонголт өгөх сэдвүүдээ гаргаж тавья. За бүгдээрээ энэ сэдвүүдээс харж байгаад аль сэдвийг сонгож авах вэ гэдгээ багаараа 2 минут ярилцъя. Тэгвэл сэдв сонголтоо хийж болсон хүмүүс үү? Сайн байна. За бүгдээрээ тэгвэл ямар сэдвийг сонгосноо эдний багаас эхлээд босоод ялбарлаа ярья. Манай багийн нэгээрээ зөвшөөрч байгаа эрүүл мэндийн сэдвийг сонгох. За сайн байна. За танай багийнхнаас ярих уу? Манай баг төлөвлөж байгаа үдийн цай сэдвийг сонгосон. За танай багаас Манай баг зөвлөдөж байгаа даав ээжийн ажил сэдвийг сонголоо. За их сайн байна. За танай баг манай баг ярилцаж байгаа сургуулийн орчин гэдэг сэдвийг сонголоо. За их сайн байна. Манай баг зөвлөдөж байгаа эрүүл мэнд гэсэн сэдвийг сонголоо. За их сайн байна. За ингээд 5 баг тус бүр өөрийн ярилцаж зөвлөлдсөний үндсэн дээр нэг сэдвийг сонгосон байна тийм ээ. За бүгдээрээ одоо энэ сэдвээс аль нэг сэдвийг нь бүр сонгож аваад энэ сэдвийнхээ хүрээнд судалнаа. За одоо хэн өөр сэдвийг аль сэдвийг сонгох хүсэлтэй байгаагаа хэлэхэд за өнөөдөр бас хэлээрэй. Үдийн цай гэсэн сэдвийг сонгохоор яагаад гэмээр бид бүгд өдөр болгон үдийн цай уудаг. Тийм болохоор би үдийн цай гэсэн сэдвийг сонгоорой. За өөр сэдв сонголтын санаа хэлэх хэрэгтэй байна уу? Энэ саналыг дэмжиж юм. За яагаад энэ саналыг дэмжиж байгаа хүмүүстээ ер нь? Бид өдөр болгон Яагаад энэ саналыг дэмжиж байгаа вэ гэвэл өдөр болгон бид нэр үдийн цайг ууж хэрэглэдэг. Сайн байна. Тэрийг мэдхийн тулд ингэж. За санал байна уу шүү? Санал бол алтан маанаас. бид өдөр болгон үдийн цайг ууж иддэг болохоор бид үдийн цай гэсэн сэдвийг сонгоё. За бүгдээ үдийн цай гэсэн сэдвийг сонголоо. Одоо тэгвэл үдийн цайнд ямар бүтээгдэхүүнүүд ордгоо аюуны зориглолоороо зурж гаргаж ирье. За аюуны зориглолоо яриа багт. Эрчүүч багийнхаа аюуны зориглол хийснийгээ ярина. Одоо манад үдийн цайнд маань болохоор талах арц хоол тэгээд зутан будаатай хувирах махан ороомор зөөхий чацарган сүч агадаад 60 хөл ордог. Тэгээд болохоор талханд маань одоо үзэм гурил тэгээд бас ордог. За болно. За танах зөвхөн талхыг тайлбарласан тийм ээ. За ордог орцуудын бүх бүтээгдэхүүн ордог орцыг гаргасан юм байна тийм ээ. За энэ санаачлагч баг юм шүү. Тэмтэй. За. Тэгэхээр 60 уулт тэгээд бас зутан тэгээд шүл будаатай хуурах гих зэрэг хоолуудыг ордог гэж үзэн. Тэгээд сүйтэй будаан болохоор сүү илэрчгээр үзэн будаа ордог гэж үзэн. За орцуудыг хэлсэн. Давс хүмүүс мах ус ордог. Манай баг үдийн цай гэсэн сэдвийг сонгосон энэ аюуны зориглолоороо тэгэд энэ үдийн цайнда бас энэ каш, зутан тэгээд бас цай тэгээд махан ороомог тэгээд бас 60 хөл тэгээд бичэн дүрсэс бичэн арт чатамны шүүсээ сонгосон байгаа. За энэ бүтээгдэхүүнүүд ордог юм байна. За энэ аюуны зориглол дээр чинь өөр юуг дүрслэн гаргасан? Өөр бид нар бас орцыг хийж утсан. Орцыг бас сандалан хийж утсан. За зутанд юу ордог бол гэж утсан бэ? Зутанд шүл буюу усыг шүл бодож хийсэн. Тэгээд бас мах
Тэгээд юу хөөсний нагаа бас ордог. Тэгээд өөр ямар нэг юм ордог ах гэдэг асуулт нь тийм. Өшөө зарим орцуудыг мэдэх болохоор асуултын нэмээд тийм гэсэн юм. За гэсэн мэн. За эднээ авт баярлалаа. Дин тай оромог 60 үл чатарган арт дүрсэн бичээ тон ногоотой шууд каш. За ийм бүтээгдэхүүнүүд орд юм те. За өөр юуг энэ зургал дээр гаргасан? Дүрсэн бичээнд маань гурил наас эзэн чихэр ус өндөг ордог гэж бодсон. зарим ой амттай зүйл амтагддаг учраас бид нэр асуултын тэмдэг тавьсан. За зарим юм юу орд юм болоо гэж асуултын тэмдэг тавьсан юм. За эдийн цай гэдэг сонсон. Тэгээд энэ дүрс бичээ сүнтэй бодож ногоотой шууд зөвхөн гэдгийг оруулсан. Тэгээд бас энэ орцуудын тэмдэглэсэн. Тэгээд зарим юу мэдэхгүй болохоор асуултын тэмдэг тэмдэглэсэн. тэгвэл бас зүйлээ сүнтэй бодонд юу ордог гэж хэлсэн бэ? Сүнтэй бодонд будаа сүү элсэн ч гэх. За ийм орцуудтай хаа гэж хэлсэн байна тийм ээ. За баярлалаа эднээгийн. За бүгдээрээ одоо энэ эдийн засгийн ордог бүтээгдэхүүнүүдээс аль нэг бүтээгдэхүүнийг хийж сурья. Аль бүтээгдэхүүнийг хийж сурмаар байна уу? Хэн саналайлах вэ? Хамгийн амттайгаар дүрсэд бичээний хийсэн. Тэр хамгийн амттайгаар дүрсэд бичээний хийж сурья гэж байна. Магнаасны саналыг дэмжиж байна уу? За дэмжиж байна. За тэгвэл бүгдээрээ дүрсэд бичээ хийж сурах тавтаа тийм ээ. За өнөөдрийн хичээлийн зорилго тэгвэл за бид нар зорилгоо төвшүүлсэн чи одоо юу хийх вэ? Төлөвлөлтөө юм тийм ээ. Дүрсэд бичээг хараад зүгээд суралцах төлөвлөлтөө. За багууд хамтраа төлөвлөлтөө хийгээрэй. Өдөсгөн өрсөний хэрдмийг дадаг зоридоо Ивэр цацрах алтан наран туяараад хоймор нутгийн тэнгэр өнхийн ойдас та үсэд бадрах номын хурарж хаад хөдөө бүхэн эрдмий Төдөө багш нь баг бүрийн гаргасан төлөвлөгөөг нэгтгэж үзээд нэгдсэн төлөвлөгөөгөө гаргалаа. За нэгдсэн төлөвлөгөө нэгдүгээрт сэдв сонголтоо хийсэн баг хуваарлсан ахлагчдыг сонгосон байгаа тийм үү хүмүүдээ. За энэ бол 2 сарын 10-ны хичээлээр хийгдсэн байна. За энийг ангийн багш болон бүх сурагчид хариуцсан ажиллана. За хоёрдугаарт эдийн засгийн урлан бүтээгдэхүүн хийдэг байгууллага дэлгүүрүүдээр явж судалгаа хийж асуулах судалгаа явуулнаа. Энэ ажлыг 2 сарын 10-наас 14-нд за бүх ангийн сурагчид оролцсноо. За 3-р Титан компаниг захиралтай уулзаж технологитой уулзах ёстой. За 2 сарын 15-нд энэ ажлыг ангийн багш болон сургалтын менежер хариуцж ажиллана гэж төлөвлөсөн байна. За 4-р Титан компанийнхаа ахлагч нартай хамтран одоо ажиллах бэлтгэлээ хангана. За энд малгай оловч нөмрөг зэргийг бэлтгэх юм байна. За 2 сарын 17-нд ангийн багш багийн бүх гишүүд оролцсноо. За 5-р Титаник компани үйл ажиллагаатай танилцж анхагч нараараа дүрс төчөө хийх арга зүйг заалгана. Энэ өдөр бид нар Титаник компанид ажиллах нь байна. Энэ нь 2 сарын 17-ны 22-ны өдөр байна. Ангийн бүх сурагчид үүнд оролцож дүрсэд бичээ хийх арга зүйдээ суралцах юм байна. За 6-ад нь бид нар тайлан хамгаалалттай энийг 3 сарын 3-нд бүх багийн гишүүд оролцож хамгаалах юм аа. За бидний төлөвлөгөө усаараа төлөвлөгөө маань яасан? Бичигдлээ. Ингээд энэ төлөвлөгөөнийхөө дагуу бүгдээрээ ажиллах нь байна. За төлөвлөгөө сайн гаргасан хүмүүстээ баярлалаа. Бүгдээрээ дүрсэд бичээний хийх аргыг мэддэг эсгээ гарааны үнэлгээгээ хийгээд өөрсдөө энэ дээр наая. Шахаж наа.
илгээг хийлээ. За би төсөв бичээ хийх аргыг мэдээ гэж манай ангийн 8 хүүхэд өгсөн байна. Дарга зэрэг мэднэ гэж нэлээд дийлэх болно өгсөн байна. Огт мэдэхгүй гэж бас нэгэн хүүхэд ингээд гарааны хавангийг хийж өглөө. Инхээр бүгдээрээ төсөв бичээнээ бол ерөнхийдөө яг арга мэддэг гэсэн хүүхэд цөөхөн байгаа учраас ингээд бидний сонгосон сэдв болоод яасан бэ нөө? Зөв байсан байна. Энэ зорилгоо биелэхийн төлөө дараагийнхаа хичээлд ингээд төлөвлөгөөний дагуу оролцоод яваад байх юм аа хүүхдүүдээ. За баярлалаа. Хүүхдээс мэднэ гэж нэлээд хүүхэд наасан байгаа. За хэрхэн энэ төсөв бичээ хийхийг мэддэг талаар мэднэ гэсэн одоо үндслээ ярьж ангийнхандаа танилцуулна. Би болохоор нөгөө телевизийн зар сурталчилгаагаар төсөв бичээнийг яаж хийж байгааг хаад мэдэж авсан. За сайн байна. За би болохоор манай аяны жил группт ажилладаг. Би тэнд орохдоо мэдж авсан. Судалгаа хийж байхдаа мэдж авсан. Төсөв бичээ хийх аргыг. Бид нар төлөвлөгөөнийхөө дагуу төсөв бичээ хийх аргадаа суралцахаар Титаник компани руугаа явхаар гарах гэж байна. Үндэсний лаборатори Эрдмийн талаа цогцлбор сургуулийн Эрдэнэ цэцэг багштай дөрийн гэнг төсөл хичээлээр үдийн цай гэсэн сэдвийг сонгож үдийн цайндаа дүрсэж жигнэг 60 хүлт амтд талах зэргийг хэрхэн хийдэг, ямар технологи ордог зэргийг судлахаар дүрсэж жигнэгийг сонгоо авч найрлаганд нь юу ордгийг мэдхээр мөн өөрсдийн биеэр бийчлэн хийж бүх дараалтаа танилцахаар Титаник хүнсний үйлдвэрийг зорьсон юм а. Тэгэд энэ зураг бид одоо ийш ингэж яваад ирсэн юм шүү. Одоо бэлэн болсон дүрс бичээний зургийн ингээд нэг хэсэгчлэн ингэж тасалж авч жаад бандан дээрээ гурлаа цацаад ээлдээд тэгэд янз бүрийн юм дүрстэй хэвээр хэвлэж юун дээр листэн дээрээ ингэж өөрж өгнө. Листэн дээрээ өргөхдөө юу яана ингэж нэг их шахаж өрөхгүй байгааз та нар анзаарсан нэг хэрвээ энийг чи ингэж шахаад өрөх юм бол энэ чинь ингэж яг болох явцдаа ингэж баг зэрэг хөөлт өгж юу яадаг учраас ингээд хоорондоо наалтаад хэлбэргүй ч юм уу дүрсгүй ч юм уу тийм хэлбэртэй гарна. Хэлбэр муутай гарна. Тэгээд энийг тийм учраас энэ дүрс бичээнийг бас тодорхой хэмжээний зайтай ингэж листэн дээр ингэж өрж өгөх хэрэгтэй. За тэгээд ийшээ ингээд бандан дээр элдээд хэвлээд ингээд листэн дээр ингээд өрцөн байгаа. Одоо ингээд хэвлсэн энэ листэн дээр хэвлж өрсөн дүрс бичээнэ 220-130 градусын хэмнэлд 10 минут жигнэж гаргана. Тэгээд жигнээд гаргасан бүтээгдэхүүнээ энэ хөргөлтийн бандан байгаа энэ дээр тус. За ингээд хэвлээд шараа жигнээд болгож гарсан дүрс бичээн маань ямар өнгөтэй вэ? Шаргал агааз. Яг ийм өнгөтэй ингээд янз янзын дүрс хэлбэртэй учраас дүрст гэж нэрлсэн юм аа энэ бичээнийг. Тэгээ одоо энэ дүрст бичээнээ ингэж нэгэнгүй ингэж нэг бүрчлэн ингэж өрж жагаад одоо энэ арай л хөрөөгүй юм те. Ингээд хангалттай хөрсний дараа ингэж нэгээр нь ингэж өрж байгаа дээгүүр нь ингэж шоколадаар ингэж хээ гаргаж шоколадлж өгөөд тэгээд түүнийгээ яг шоколадаас харцсан 80 грамаар үдийн цайнд савж та бүхэнд хүргэдэг юм аа. Үндэсний лаборатори Эрдмийн талаа цогцлбор сургуулийн дөрвийн гэнгээ сурж ануудаар гэдэг бид болохоор өнөөдөр төсөл ажлын хичээл дээр Титаник компани одоо дүрсэн баавнуудыг яаж хийдэг талаар суралцж байгаа. Тэгээд бид энэ болохоор дүрсэн баавны хамгийн чухал орц нь тэгээд энэ маань гурил цэцгийн хоёрыг ингээд 30-аас 1 цагийн хооронд тэгэж байлгаж байдаг. Хальч хутгаж юм тийм ээ. Аха. Далай домбала. Эцгийн сургаал дэжин хайраргүй байсан. Үдгийн нутаг насан үргийн уяа. Эвийн юрол номын гэрнээр тавлгаадасаа. Эрдмийн далай. Энэ зургийг хийхдээ маслтайгаа тэгээд энэ хутгагч нь тэгээд хутгаад тэгэнгүүт дээшээ гараад ирэнгүүт нь өндгөө хийхээр тэгээд энийг 20 минут байлгаад тэгээд
энэ намайг үндэсний лаборатори эрдмийн талаар зөвлөлбөр сургуулийн 4-р ангийн сурагч Бэббат гэдэг. Өнөөдөр одоо энэ дүрс баавыг хэвлэхэд ямар янзын хിവэр хэвлэдэг юм бэ? Ганц нэг хിവэр бол хэвлэдэггүй мэн шүү дээ, тийм ээ. Тэр зүйлсүүдэд та нар хэрхэн сурж байна? Энд болохоор олон төрлийн хэв байгаа. Энэ хэвийг одоо дарчаад гаргаж аваад энэ өргөтөө хоол зайтай өрдөг. Яг тэгэхээр ингээд жигнэд бүр том хөөгөөд энэ ийм жижигхэн байсан маань арай том болдог. Тэгэд би бинтэйгээ наалж ингээд арай хоол зайтай өрдөг байна. Тэгэхээр одоо яг ямар хөө хിവэр яаж дарж байна? За үзүүлээ. Юунад энэ гаргасан? Эндинг бүхний ундраагатай Харгүйд дуудана цэжин доктор баярын совин гэрэлтэд цэцэн билэг тэрдмийн оргилд тимүүлнэ эцэгэн сургай эчин хараагүй эдсэн эдэгэн Эрдмийн талаар захлбар сургуулийн 4-р ангийн сурагчид бүрэн бүрэлд хүнээрээ дүрсэж жигнэгийг хэрхэн хийдэг, ямар шат дамжлагаар жигнэг бүтэдгийг мэдэж сурсан учраас бусад анги хамт олон сурагчдаа танилцуулж хийсэн төсөл хичээлээ үнэлүүлсэн юм а. Технологи дээр бас яг хэдэн граммаар савлах хэрэгтэй байдаг вэ? Бас шашгах. Боовныхаа нэр төрлөөс хамаарат янз бүр олон төрлөөр савлдаг 70, 80, 100. Тэгээд энэ болохоор 100 граммаар савлдаг 2 шишгэр нь. Тэгээд хамгаа эхлээд бол хаяг шурших аваад шуршихныхаа өдрийг ингээд бичдэг. Өдрийг бичсэн дараа граммаа бичээд тэгээд хамгаас үүд нь хилээд хийснийгээ дараа ингээд савлах технологиор ороод тэгээд савлаад ам нь ингээд наагаад тэгээд хөвгтүүдтэй ингээд бэлэн бүтээгдэхүүн болгоод явуулдаг. Тэгэхээр миний өнөөдрийн хувьд л хэрхэн сурж байна? Өнөөдөр одоо савлах технологитой танилцж байна шүү дээ, тийм ээ. За тэгэхээр яг энэ чиг хэлсэнчлэн хэдээс хэдэн граммаар савлж байна? 100-аас 105 тэгээд 110 гэж савлж байгаа. Тэгээд савсныхаа дараа яах ёстой вэ? Дараа л үг сайн хэллээ шүү дээ. Энийг аваад тэгээд ингээд савсныхаа дараа энийгээ заавал авах ёстой. Тэгээд цаваад эндээ наа. Тэгээд энийгээ баава ишнийхаа дараа энүүнээсээ заавал хийх ёстой. Яг гол титаникийн бүтээгдэхүүн гэж эндээ. Зүгнөө бэлийгээд өглөөний галам мөгшин дүрлэзэн асалаа хөдлөхрээд энэ хөвчдийг төрөх хувитай өдөс хөрсөн хэрдмийг далай зоридоо цацрах алтан наран туяараад хоймор нутгийн тэнгэр өнхийн ойдас та хүсэл бадрах номын хурарж хаад бүхэд бүхэн эрдмийн
далай думбала эцгийн сургаал дэжин хайраргүй байсан эдгэн нутаг насан үрдийн уяатай эвийн юрол номмиг гэрдэр тавлгааласан эдгэн далай нандин бүхний харгүйд дуудана цэжин дотор баярын совин гэрэлтэд цэцэн билэг тэрдмийн оргилд тимүүлнэ эцгийн сургаал эцгийн харааргүй эдгэн нутаг насан үрдийн уяатай эвийн юрол номмиг гэрдэр тавлгаалсан эдгэн далай нандин бүхний эцгийн сургаал эцгийн харааргүй эдгэн нутаг насан үрдийн уяатай эвийн юрол номмиг гэрдэр тавлгаалсан эдгэн далай нандин бүхний Сайн басхан хүүхдүүд намайг үндэсний лабораторийн урдмын талаар цогцлбор сургуулийн 4-р ангис урагштай алтан байна гэдэг. Бид төсөлт ажлын хичээлээр дүрст бичиг хийх аргыг суралцсан байгаа. Дүрст бичиг хийхэд ойргоос зураг бэлтгэх орчин, элсэн чихэр, гурил, өндөг, бэлэн болсон зургийг гуриланд хийж зурах байгаа. Бэлэн болсон гурилаа элтний хавтгаалan илтэх байгаа. Олон янзын загвартай хэвээр данч дүрст бичээний хийх шарах зуганд 20-25 минут хийж болгоно. Намайг үндэсний лабораторийн Эрдмийн талаар цогцлбор сургуулийн 4-р ангийн зурагч Анудар гэдэг. Бид болохоор төсөл ажлын хичээлээр дүрст бичиг хийх аргыг суралцсан байгаа. Одоо та бүхэндээ орцоолоо яаж хийдэг аргыг танилцуулъя. За дүрст бичиг хийх орчин нь болохоор зурмаг бэлэн. Зурных нь орчин нь болохоор өндөг, элсэн чихэр, тэгээд гурил орсон байгаа. Тэгээд бэлэн басан зурмаа гурилт нь хийгээд зурна. Тэгээд бэлэн болгоод илтдэг хавтгаалan илнэ. Тэгээд
олон янзын завсартай хിവэр дарж дүрст бичээнийг хийн. Тэгээ шарах зуухан болохоор 20-25 минутанд хийх байгаа. Тэгээд хүрэгч нь хүргөд тэгээд бүгдийг нь игнээр оруулаад игнээгээр нь өрсөн дүрст бичээн дээр тэгээд тэрийг болохоор бүлээцэж агаад тэгээд тэрийг уутан савлаад хийнэ. Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Бид энэ төсөлд ажил хичээлээр дүрст бичээн хийх арга зүйлд суралцсан юм аа. Нэгт нь дүрст бичээн хийхэд орох зурмаг бэлтгэх нь орц, эсэн чигээр гурил өндөг. Хоёрт нь бэлэн болсон зурмгийг гуриланд хийж зуурах. Гуравт нь бэлэн болсон гурилаа элдэнэ, хавтгайлна. Дөрөвт нь олон янзын загвартай хിവэр дарж дүрст бичээнийг хийх. Тавт нь шарах зууганд 20-25 минут хийж болгоно. Зургаат нь хөргөн, бүгдийг нь игнэнд оруулах өрөх. Олоод нь игнээгээр өрсөн дүрст бичээн дээр хайлуулсан чоколад түрхэх. 9 нь зориултын сав баглаанд 80 грамаар савлах. Ингээд үндэсний лаборатори Эрдэнийн талаа цогцлбор сургуулийн Эрдэнэ цэцэг багштай Дүрийн гангийн хамт олон төсөлд хичээлээрээ дүрсэт жигнэгийг хийж сурлаа. Төсөлд хичээлээ амжилттай хэрэгжүүлсэн юм а.